Хэний ч туулаагүй амьдралаар тэр бүсгүй амьдарч яваа. Хэний ч мэдэхгүй жаргал зовлонг тэр бүсгүй туулж байгаа. Хэн нэгний сайн мууг тод болголгүй. Өөрийгөө нандинж хайрл. Гэр бүлийн радиотай хамтдаа байдаг эрхэм сонсогч танд энэ өдрийн мэд хүргэе. Гэрэлтэн эмэгтэйчүүдийн хөтөлбөрийн маань энэ өдрийн цоо шинэхэн дугаар хэлэхэд бэлэн болж байна. Өнөөдөр Баасан гараг байгаа. Баасан гарагт бид бас яг эмэгтэйчүүдтэй хэрэгтэй гэр бүлүүдэд хэрэгтэй байгууллагуудыг за мэрэгчлэнүүдийг урьж оролцуулдаг. Өнөөдрийн маань онцгой зочдоор AI Media Mongolia компани үүсгэн байгуулагч анагаах ухааны докторант Тод Нэм SMS заслын төрөлцсөн мэрэгжлийн эмнэлгийн эмэгтэйчүүдийн эмс заслын эмч Оюун Дайр хоёр маань хүрэлцэн ирсэн байна. Ингээд хоёр зочиндоо энэ өдрийн мэд хүргэе. За тэгээ гурлаа өнөөдөр бас нэг юм онцгой зүйлийг ярих гэж байгаа. Одоо хүмүүс чинь сүүлийн үед хиймэл оюухан AI гэлс та. Маш сайн ашиглаж байна. Амьдрал ахуй тий ажил төрөл бүх зүйлтэй. За тэгвэл энэ эрүүл мэндийн салбарт за тэр тусмаа эмэгтэйчүүдийн умаа үзүүний хорт авдрын эрт үеийн илрүүлгийн одоо оншилгоонд хиймэл оюухан зориулсан дэвшилтэт технологи манай Монгол улсад аль хэдийн ороод ирсэн байгаа талаар ярихад бэлэн болж байна. Тэгээ сонсогч үзэгч эмэгтэйчүүд маань бас мэдж байгаа байх. За өмнө нь бас дуулсан байх. Зарим нь бас одоо орж үтсэн байх. Тэгэхээр бас яг энэ талаар асуултуудыг за сэтгэлдлүүдийг бас хуваалцаарай гэж хүсэж байна. Гэр бүлийн радио 104.5 84.5 долгион дээр автомашинд одоо хурж байгаа бол яг одоо бид гэр бүлийн радио 104.5 гэсэн пэйж хуудасаар шууд лайвтайгаар хурж байна. Тэгэхээр 1146 104 5 дугаарын хуудасаар бас шуудаар холбогдож болно. Сэтгүүлч Баясаа найруулагч Мисо ажиллаж байгаа. За тэгээд Амазоны хорт авдрын маань энэ одоо хиймэл оюун ухаанд суурилсан дэвшилтэт технологиг ярихаас өмнө эхлээд Монгол улсад яг энэ өвчлөл хэр байгаа тий. За тэгээд одоо танаа хамт олонны зүгээс ямар ажлуудыг хийж байгаа талаар ярьж эхлэе. За тэгээ баярлалаа. Ингээд гэр бүлийн радио 104.5-ийн одоо үнэт сонсогчд бас одоо үзэгч та бүхэнд өнөөдрийн галуулгын сайхан мэндийг өргөн нэвшүүлье. За манай AI Media Mongolia компани маань одоо 2023 оны 8 сараас эхлээд саяын тарийн танилцуулдаг энэ эмэгтэйчүүдийн умаа үзүүн хорт хавдрын эрт илрүүлэг оншилгоонд хиймэл оюун ухааныг одоо ашигладаг энэ технологиг Cervicare AI гэдэг энэ технологиг одоо Монгол улсад нутагшуулаад нэвтрүүлээд одоо 2 жил гарын хугацаа өнгөрчээ. За умаа үзүүн хорт хавдар өнөөдрийн бас энэ нэвтрүүлд орж байгаа энэ завшааныг олгосон энэ шалтгаан бол бас жил бүрийн 1-р сарыг олон улсад умаа үзүүн хорт хавдартай тэмцэх сар гэж ингэж зарлаж умаа үзүүн хорт хавдрын одоо холбогдлолтой мэдээлэлээр бас хүчүүдийг хангадаг тийм ээ. Урдсан сэргийлэх эрт илрүүлгийн ач холбогдлыг ойлгуулах тал дээр их анхаарал ажилладаг ийм сар байдаг. Тэгээд энэ сарын хүрээнд одоо бас оюун дээр эмчүүд хоёрыг ийм гоё одоо боломж олгож энэ талаар одоо танаа FM радиогийн одоо үзэгч сонсогч бүсгүйчүүдэд мэдээлэл олгох боломж олгосонд бас юуны төрөнд баярлсан талархснаа илэрхийлмээр байна. За умаа үзүүн хорт хавдар гэдэг ингээд ярихаар бас жоохон цочирдом бас санаа зовмоор сэртгиймэр ийм тоо баримтууд бас ярих гад байдаг ийм талтай. Одоо байгаа хэмээг тий ярих хэлээ. Харин тий. Үнэхээр одоо Монгол улс маань бүс нутаг буюу Аз номхон талын бүс нутагта умаа үзүүн хорт хавдрын тохиолдлоор нас баралтаар бас хол тасархай тэргүүлдэг болсаа гэж одоо ингэж хэлж болно. Жил болгон одоо сүүлийн 2004 оноос 2024 оны 20 жилийн судалгааг харах юм бол манай хавдар судлалын үндсийн төв маань жил болгон одоо хавдрын статистик тоо мэдээ гаргаад явж байгаа л да. За энэ тооноос сүүлийн 20 жилийг харах юм бол ерөөсөө энэ умаа үзүүн хорт хавдрын тохиолдлын тоо болон нас баралтын тоо огт буураагүй. Бараг тогтмол багаар өсөж байгаа. Ингээд жил дунджаар 300-аас 500 эмэгтэй Монгол бүсгүй. За дунджаар 400. 2024 оны статистик авч үзэх юм бол хамгийн сүүлийн одоо статистик гэсэн үг. 425 эмэгтэй маань 2024 онд умаа үзүүн хорт хавдраар одоо онцлогджээ. За тэгээд үүнээс одоо 160 бүсгүй тухайн жилдээ одоо нас орсон байна гэдэг. Тэгэхээр ингээд жил болгон бид нар 400-аас 500 эмэгтэйчүүд маань энэ өвчнөөр онцлогдож байдаг. Тэгээл жилд ерөөсө 150 160 одоо хэн нэгний хайртай ээж хайртай хань одоо ингээд бурхны оронд заларч яадаг ийм өвчин байгаамаа. Гэтэл бас нэг зөв харамсалтай зүйл нь энэ хорт хавдар маань бусад төрлийн хорт хавдруудыг бодвол ерөөсөө эрт үед нь онцлож илрүүлэхэд туйлын одоо боломжтой хялбархан итгэрдэг. Мөн одоо урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой. Эрт үед нь онцлоод эмчилчүүл 90-с дээш хувь одоо ингээд амьдрах юм боломжтой байдаг. Ийм одоо
хорт тавдар байхгүй юу. Гэтэл ингээд урьдчилан сэргийлж болдог, эрт үед нь илрүүлж болдог, бүр 90-ээс дээш хувь эмчилж болдог энэ хорт тавдраар жил болгон одоо 150-60 Монгол ээж одоо эмэгтэйчүүдээ алдаж байгаа гэдэг харамсалтай мэдээ байгаа. 24 онд сая би хэлсэн 425 эмэгтэй энэ умаа үзэн хорт тавдраар онцлогдсон болвол энэ нь эмэгтэйчүүдийн хорт тавдрын тохиолдлыг ингээд аваад үзэхээр дээрээсээ хоёрт орж байгаа. Илгэний хавдрын дараа шууд хоёрт умаа үзэн хорт тавдар. Тэгээд нөгөө сая би хэлсэн бүс нутагтаа бид нар тэргүүлдэгэ гэж тийм ээ. Тэгэхээр 100 мянган хүн ам тутамд тохиолдол гэж байдаг байхгүй юу? Дэлхийн олон улсын дундаж болвол 13 14 хүн гэж өвдөг бол манай улс 100 мянган хүн ам тутамд 20.2 гэсэн юм тоо байна. Тэгэхээр олон улстай харьцуулж үзсэн ч гэсэн олон улсын дунджаас одоо маш өндөр. Хамаагүй өндөр болчихж штэ тийм байна. Тийм учраас нөгөө Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2020 онд энэ 90-70-90 гэдэг одоо конвенцийг гэдэг юм уу тийм ээ бодлогыг гаргаж уриалгыг гаргаж тэгээд үүнд одоо улс орнууд нэгдэхийг уриалсан. За Монгол улс нөгөө бүс нутагтаа тэргүүлэгч ийм улсын хувьд одоо хамгийн түрүүн Аз номхон далайн бүс нутгаас энэ уриалгад элсэн орсон улсуудын нэг бол Монгол улс. Энэ 90-70-90 гэдэг одоо хөтөлбөрийг хэрэгжүүлснээрээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2030 он гэхэд умаа үзэн хорт хавдар гэдэг найхалтай өвчнийг ер нь дэлхийн нийтэд байхгүй болгоно. Тэ? Гэж ингэж 100 мянган хүн ам тутамд олон улсын дундад сая би 13 14 гэж ингэж хэллээ шүү дээ, тэ. Энийг 4 ба түүнээс доош болгоно гэдэг. Ийм зорилт дэвшүүлсэн. За Монгол улс одоо тэр тухайн зорилт гарах бол гарын гуталчууд элсэн орсон. Ингээд одоо үе хайг явж ийлээ. Одоо 30 он юу мэдэхэд одоо 2026 он гарчлаа. Тийм байна. Гэтэл манай нөгөө 100 мянган хүн ам тутам тохиолдол маань 20-с буураагүй байж байна. 4-өөс доош оруулах ийм үүрэг амлалтыг бас хүлээцсэн явж идэг. Ийм байгаамаа. Тийм учраас энэ одоос 1-р сар умаа үзэн хорт тавдраас одоо урьдчилан сэргийлэх энийг өрнүүлдэг энэ сарын хүрээнд манай энэ одоо байгууллага маань за мөн одоо манай энэ SM эмнэлэг болон бусад хамтарч ажилладаг олон 20 гаруй эмнэлэгтэйгээ хамтраад энэ одоо мэдээллийг одоо үзэгч уншигч ард түмэнд түгээж бүсгүйчүүдийн эрүүл мэндийн боловсролыг одоо дээшлүүлж умаа үзэн хорт тавдрын одоо энэ эрт илрүүлэхт хамрагдахыг уриалгах одоо ийм аяныг бас өрнүүлж байгаамаа. Үнэхээр чухал шүү. Тэгээд 90-70-90 гэдэг энэ уриалгах төрөхэд 4 жилэл дутуу байгаад идэг. Гэтэл одоо тоо баримтны байгаад идэг. Яг одоо эмнэлэг дээр тийм ээ энэ үйлчлэгийг үзүүлж байгаа яг энэ одоо зүйлтэй тулж ажиллаж байгаа эмч хүний хувьд харахад одоо бас ямар байна вэ? Одоо 30-аас 60 наснда үзүүлээ 3 жилийн үйлчлэлтэй гэж ярьдаг. Гэтэл энэ бол бүр урагшилсан байгаа гэдгийг сая ярианаас сонслоо. Тэгээ тэгж байгаа. Одоо манай эмнэлгийн хувьд бол 2023 оны 8 сараас эхлээд яг Монголд анх удаа яг хэмэл оюун ухааны умаа үзүүний Cervicare A гэсэн системийг нэвтрүүлж гисэн гэсэн. За тэгэхээр яг манай эмнэлгийн хувьд бол бид энэхүү одоо үзлэгээрээ яг Монголдо хамгийн их олон кейсийг хийчихсэн. За ийм эмнэлэг болоо явж байгаа гэсэн. Тэгэхээр яг эмч хүний хувьд бол яг энэхүү онцлогоог ингээд хийгээд 3 жил шахуу ингээд үзлэг онцлогоо хийгээ явж байхад бас ямар давуу тал ажиллаж чинь. Тэгэхээр ер нь бол хэмэл оюун ухаан гэдэг зүйл бол эмчийг орлох зүйл бол биш. Яг эмчийн өөрийн туслах болдог. Яг эмчийн өөрийн одоо нүдэнд харагдахгүй өөрчлөлтийг илрүүлэх, тэнд ямар нэгэн алдаа гарахгүй байх магадлалыг нь одоо илүү нэмэгдүүлдэг ийм үйлчлэг гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр яг Монгол улсад бол яг энэхүү умаа зүүн хорт тавдаас урьдчилан сэргийлэх энэхүү өдрөмжийн дагуу бол 30 наснаас эхэлдэг. Тэгэхээр энэ бол харьцангуй одоо бас орой эхэлж байгаа. Яагаад ингэж бид нар бодож байна гэхээр ерөнхийдөө яг бэлгийн харьцаанд орж ирсэн наснаас эхлээд яг одоо манай энэ умаа зүүн хорт тавдрын хэмэл оюухын онцлогоонд ороход ямар нэг эсрэг заалт бол байдаггүй. Ямар нэгэн өвдөл зөөр байхгүй учраас яг 20 наснаас бэлгийн хацаанд орсон наснаас эхлээд бид бол ингээд онцлогоонд орол явж байгаа байхгүй. Гэтэл ерөнхийдөө бол сардаа 1-ээс 2 одоо 25-аас доош насны охтууд орж ирээд умаа зүүн хорт тавдрын урьдчилан эмгэг онцлогдоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань өөрөө ерөнхийдөө яг умаа зүүн хорт тавдар маань шууд гинт огцсон бол үүсдэг эмгэг учраас ерөнхийдөө 5-аас 10 жилийн хугацаа зарцуулдаг. Гэтэл бидний гол баримтлах зүйл бол умаа зүүн хорт тавдрыг эрт хугацаанд нь илрүүлэх урьдчилан сэргийлэх ёстой байж байдаг. Гэтэл яг энэ хүү 30 наснаас эхэлж байгаа зөвхөн эсийн шинжилгээ, улам шинжилгээ аваад ингээд явж байгаа тохиолдолд бид тэнд маш олон эмэгтэйчүүдийг бүр хожуу шатанд нь онцлох, урьдчилан сэргийлэх нэг боломжгүй үед нь илрүүлэх ийм бас харамсалтай даваа зүйлүүд байдаг учраас бидний хувьд бас одоо юу ойлгосон гэхээр ер нь бол умаа зүүн хорт тавдрыг урьдчилан сэргийлэх бүрэн боломж бол манай Монгол улсад ч гэсэн байна. За энэ маань өөрөө яг 30 наснаас өмнө
олон эмэгтэйчүүдийг хамруулад өрсөн сэргийлээд явхад бүрэн боломжтой байгаа байхгүй. Тэгээ ер нь бол би яг энэ дээр бас юу ярмаар вэ гэхээр Австрали улс маань яг энэ Умаа узгийн хорт тавдраггүй улс гэж одоо ерөнхийдөө олон улсад баг хүлэмжшэрх болчихсон. Тэгэхээр энэ улсын хувьд бол бас ямар туршлага хэрэгжүүлсэн байна гэхээр 2007 оноос эхлээд яг Умаа узгийн хорт тавдрыг яг хүүхэд болон өсвөр наснд нь бол вакцинжуулалтаар хийя. За энэ маань яг гол зорилго нь юу гэхээр энэ бол өрсөн сэргийлнэ. Умаа узгийн хорт тавдрын вирусын халдвар авахаас өмнө хамгаалж сэргийлж байна. Харин насанд хүрчихсэн хойно бид нар Умаа узгийн хорт тавдраас хэрхэн яаж өрсөн сэргийлсэн гэхээр яг нийт эмэгтэйчүүдээ бэлгийн идэвхтэй амьдралд байгаа эмэгтэйчүүдийг уламжлалт ПАП шинжилгээнийхээ оронд яг HPV вирус буюу Умаа узгийн хорт тавдар үүсгэж байгаа тэр вирус маань одоо яг HPV вирус чинь бол эрүүл мэндийн байгууллагаас энэ Умаа узгийн хорт тавдрыг үүсгэж байгаа ерөнхийдөө 90% шалтгаан болж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг Австрали улсад яасан гэхээр яг энэ хөө Умаа узгийн хорт тавдрын вирусын халдварыг нь яг тухайн эмэгтэйчүүдэд илрүүлээд ирсэн гэсэн насан туршид нь. Тэгэхээр яаж юм гэхээр өсвөр нас залуу наснд нь бол халдвар авахаас сэргийлж чинь харин насан туршийн хойно нь бол халдвар байгаа эсгийг илрүүлээд халдвартай эмэгтэйчүүдэд хянаад хавдар болохоос өмнө өрсөн сэргийлээд өөрсдөө илрүүл имжлээд явчихсан байгаа байхгүй. За тэгэхээр яг энэ дээр энэ маань гэхдээ ингээд ганц 2 жилийн асуудал биш. 2007 оноос хойш хэрч ингэдөө ингээд 15 жилээс дээш болоод тэгээд энэ Австрали улсын хувьд яасан гэхээр 2022-оос 2023 оны үед энд 25 наснаас доош эмэгтэйд нэг ч эмэгтэйд Умаа узгийн хорт тавдар онцлогдоогүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань яаж юм гэхээр ерөөсөө маш тууштай олон хугацааны жилд он цагийн үед яаж юм гэхээр Умаа узгийн хорт тавдрыг бол бид нар бүрэн барих боломжтой байна, урьсан сэргийлэх боломжтой байна. За тэгээд одоо энэ улсын хувьд бол 2035 он гэхэд бол ер нь Умаа узгийн хавдраггүй улс гэж өөрсдөө зарлах бүрэн боломжтой болчиход байгаа байхгүй. Дэлхийд анхны улс. Ийм одоо том одоо яг үр дүн харагдаж байна шүү дээ. Тийм. Үзэл бидэрт байгаа учраас Монгол улс ч гэсэндээ энийг хэрэгжүүлэх бүрэн боломжтой байгаа байхгүй. Одоо нөгөө вакцинжуулалт гэдэг байгаа 90% гэдэг байгаа 90-70 чи хамгийн ихнийх нь тэр байгаад байгаа шүү дээ. 90% вакцинжуулъя. Вакцинжуулъя, урьдчилан сэргийлье. Альва өвчнөд ер нь урьдчилан сэргийлэлт хамгийн чухал гэдэг хаад хүмүүс нөгөө өвцөн хойно очдог гэдэг те. Тэгвэл яг энэ 90% вакцинжуулалт буюу одоо зөвхөн охид эмэгтэйчүүд гэхгүйгээр энэ дээр одоо хэрвээ гэр бүл болсон бол одоо эрэгтэй хүн ч гэсэн энэ боловсралтай мэдлэгтэй те. За өөрөө ч гэсэн бас энэ одоо вакцинжуулалтанд хамрагдах ёстой гэдгийг бол одоо нэгдсэн үндэсний байгууллага эрүүл мэндийн байгууллагаас ингээ мэдээлэл өгчөөд байгаа шүү дээ. Гэтэл хүмүүс вакцин чи аюултай хортой манай хүүхдүүдийг хорлох гээд байна, хордуулах гээд байна гэдэг маш их яриад байдаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас энэ 90% гэдэг чи одоо бүхэл бүтэн Австрали улс одоо бүр тий одоо манайх Умаа узгийн хавдраггүй улс гэдгийг зарлахад тун ойрхон буюу нэг 4 одоо тоон дээр очсон байж тээ тий. Тэгэхээр ерөнхийдөө яг энэ улс хувьд яаж нэхэр одоо ер нь бидний хувьд ч гэсэн ер нь одоо вакцин гэдэг зүйл бол ерөөсөө айгаадах зүйл биш байхгүй яг иргэдийн дунд яг энэ дээр буруу ойлголттой явдаг бол эмч хүний хувьд бол маш их эмзэгэлдэг. Ягаад тэгэхээр бид нар за яг вакцин гэдэг зүйлийг бол бид нар зүгээр энгийн үгээр хэлэхэд бол тухайн хүүхэд одоо хүний биед тэр вирусыг ерөнхийдөө бол таниулж чинь гэсэн. Тэгээд дараа нь тэр вирус яг халдвар болоод ороод ирэх үед хүний бие таньчихсан учраас тэр вирусыг шууд устгадаг гэсэн байхгүй юу. Тэгэхээр тэр устгагдчихж байгаа учраас ямар нэгэн байдлаар цаашдаа өвчин үүсэх боломжгүй болгочихж байгаа. Тэгэхээр тухайн хүний бие таниулж байгаа процесс байхгүй юу. Тэрээс биш тэрийг хийлгээ тэр хүүхдийн ямар нэгэн амьдрал сөрөг нөлөө үүсэхгүй, ямар нэгэн асуудал үүсэхгүй. Ер нь бол тэр хүний амьдралын баталгаатай болгож байгаа, хавдраас урьсан сэргийлж байгаа ийм л гол асуудал байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ вакцинд бол ерөөсөө тэгж айгаад зүйл байхгүй гэдэг. Дээрээс нь HPV вакцины одоо манай монголоор хүний хөхөнцөр вирус. Тий, папиллома вирус гэж яриад байгаа шүү дээ. Үүгээр одоо 90% нүүсгэж байгаа. Сая оюун дараа юм чи ярьсан дээр нэмээд хэлэхэд яг хөө одоо бас тэгэж эмзэглэж болгоомжилж байгаа эцэг их байхыг үүсэхгүй. Гэ тэгвэл энийг тариулаад үнэхээр одоо сөрөг үр дагавартай байдгийм үү байдаггүй юм уу гэдгийг чинь энэ Австрали улс 16-7 жил туршаад сая ингээд бодит үр дүн гарчлаа шүү дээ. 2007 онд хийсэн одоо 12-3 настай охтууд маань 15-6 жил өнгөрөөд өнөөдөр ингээ 20 гарсан 25-6 бүсгүйч болчихж байгаа байхгүй. Тэгээд ингээд нөгөө вакцинжуулалтыг эхлээд 15-6 жил өнгөрөөд нөгөө вакцинд хамрагдсан охтууд хөвгүүд маань яг одоо бэлгийн идэвхтэй амьдралын үед 25-6 наснд хүрээд ингээд ирэх үед үнэхээр хорт нөлөө байвал гарахаар хугацаа болчлоо нэгдүгээр. За хоёрдугаарт нөгөө вакцины үр дүн чинь тэгвэл байгаа мó байхгүй мó гэдэг чинь сая оюун дээр юм чи хэлж штэ тий. 25-аас доош насны буюу нөгөө 15-6 жилийн өмнө вакцинд хамрагдсан охтууд дотроос чинь Умаа узгийн хорт хавдар илэрхгүй байна гэж. Нэг ч илрээгүй гэж. Тий. Тэгэхээр энэ чинь ерөөсө вакцины нөгөө аюул хийгээд үр дүнг
дэлхийд л батлан харуулсан ганц улс Австрали улс болчоод одоо ингээд манай улс умаа үзэн хорт тавдрыг ялан дийлсэн улс гэдгээ зарлая гэд ингээд сууж байна. За тэгвэл манай Монголд бас аягүй гоё дэвшилтэд зүйл орж ирсэн одоо тий химэл оюун ухаан нар оюун одоо умаа зүүнний хорт тавдрыг одоо эрт үед нь онцлох. За тэгээд хэрвээ ямар нэг шинж тэмдэг эсвэл ямар нэг зүйл гарах юм бол цаашаа одоо ингээд тий илүү нарийн эмчилгээ оншилгоо хийх боломжтой болчих. Энэний давуу талыг бас хуваалцъя. Хүмүүс маань мэдгүй байгаа ах нөгөө л нэг за 30 настай эмэгтэй бол тий одооноос л би нэг ийм шинжилгээнд орох хэвээр одоо дүүргээс өрхөөс утасд нь мэдээлэл нь ороорой гэх бах гэд. Одоо бидний хувьд бол мэддэг болсон тий за одоо энэ жил миний орох жилч гэдэг юм уу тий. Одоо уцтангууд нь очиж шинжилгээгээ өгөөч гэдэг юм уу мэдж байгаа. Тэгвэл за тэр одоо уламжлалтаар өрхөөс өмнө өгөх боломжтой гэдгийг хэлчихлээ шүү дээ тий. Тэгвэл одоо үр ашиг нь тий үр дүн нь юу вэ? Манай эмчил маш олон кейс мэдээлэл манайх бол 23 оноос хойш тий хэрэгжүүлээд хэлсэн гэсэн тий үр дүнг бол аль хэзээний харсан байгаа. Тэгэхээр яг манад эмнэлэгт бол хамгийн олон кейс ерөнхийд бол хийгдсэн. Тэгэхээр яг 2023 оны 8 сараас хойш та үзүүлэлтээ харахад бол бид 3500 гаруй эмэгтэйчүүдийг энэ хүү онцлогоонд бол хамруулсан байна. За үүнээс яг манай одоо онцлогоонд бол ерөнхийд 3 төрлийн үзүүлэлт илэрдэг. За хэвийн эдипекал буюу ерөнхийдөө хавдрын урьдчилан эмгийн одоо өмнөх үе шатны үр өсөлттэй анхаарах шаардлагатай 3 сарын дараа 6 сарын дараа хянах шаардлагатай. За мөн абнормал буюу хавдрын урьдчилан эмгэг байх магадлал өндөр болон бага эрсдэлтэй гэсэн байдлаар илэрдэг гэсэн үг байхгүй юу. За тэгэд яг бидний хувьд бол яг тэр тоон үзүүлэлтээс харж хагаад яг тэр абнормал буюу умаа үзүүний хавдрын урьдчилан эмгэг байх магадлал өндөр эмэгтэйчүүд маань 2023 онд бол нэг 72 эмэгтэй байсан. 2024 онд бол 126 эмэгтэй. За 2025 оны тоо үзүүлэлтийг харахад бол 130 гаруй эмэгтэй байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань ерөнхийдөө бидний илрүүлгийн хувьд бол маш өндөр үзүүлэлт байгаа. За тэгэхээр мэдээж бид одоо шинэ технологи оруулж ирээд өөрсдөө ингээд туршаад ингээд хийгээ явж хахад бас шайжруулмаар ямар зүйл байсан гэхээр мэдээж үүнийг бид онцлоод илрүүлчихэд шууд дараагийн шатлал руу ч юм уу ингээд илгээхэд бол харьцангуй учир дутагдaltaй байсан. Ягаад гэвэл химэл оюуханы онцлогыг бид анхудаа ингээд нэвтрүүлэхэд мэдээж хавдар судлалын эмнэлэг дээр шууд тэр шинжилгээний хариуг өгөө явуулахад эмчнэр тэрийг хүлэмжшүүлэхгүй байх магадлалтай, тийчгүй байх магадлал харьцангуй өндөртэй. За тэгэхээр бидний хувьд яасан гэхээр үүнийг батлахын тулд өөрсдөө эдийн шинжилгээ аваад за онцлогоо баталгаажуулж ерөнхийдөө бол ихсэн гэсэн үг. За ингээд үзэхэд бид нар 2024 онд бол бид 11 эдийн шинжилгээ авсан байгаа байхгүй юу. За тэгэхээр мэдээж өөрчлөлтийн эмэгтэйчүүдтэй өөрсөн санал болгож зөвшөөрсөн эмэгтэйчүүд авч байгаа гэсэн үг. Тэгэхээр 11 шинжилгээ авахд бүгд батлагдсан. 2025 оны хувьд бол бид 25 эмэгтэйгээс эдийн шинжилгээ авсан бас бүгд батлагдсан. Тэгэхээр энэ маань харьцангуй ингээд цөөн тоотой юм шиг сонсогдож байгаа боловч энэ маань эдийн шинжилгээ авсан шинжилгээ болгонд 100% батлагдана гэдэг бол энэ шинжилгээний юуны онцлогооны маань үр дүн харуулдаг байгаа байхгүй юу. Тэгэхээр ерөнхийдөө яг уламжлалт 9 шинжилгээ гэдэг зүйл бол яг умаа хүзүүний одоо энэ сувг руу сойдог маань ингээд ороод авж байгаа. Тэгэхээр энийг бол мэдээж буруу дутуу авах, яг зөв газраас авахгүй байх. За мөн дээрэс нь тэрхүү уламжлалт 9 шинжилгээг эмч өөрөө харна тийм ээ. Бүгдээрээ харна. За тэгэхээр хүний нүд өөрөө ядарч болно. Ямар нэгэн байдлаар жижиг өөрчлөлтийг алдах эрсдэл бол байдаг. Гэтэл химэл оюухан гэдэг зүйл бол бид компьютерийн тусламжтайгаар хийж байгаа. Тэнд маш олон сая олон дата мэдээлэл төр тулгуурлаад эмчийн алдах боломж эрсдлийг бууруулж байгаа үзүүлэлт байхгүй. Тэгэхээр угаасаа одоо би яг энэ онцлогоо хийгээ явж хахад ч гэсэндээ яг 9 шинжилгээс даваа талтай зүйл нь юу вэ гэхээр бид нар умаа үзүүний яг зөвхөн сувгаас шинжилгээ аваад гоод хэрвээ тэнд өөрчлөлтөө байвал хариу өөрчлөлтөө гарна тий. Гэтэл химэл оюуханы өөрчлөлт маань умаа үзүүний сувгийн энд ч юм уу эсийн сойтог ямар ч хүрэх боломжгүй хэсэг дээр өөрчлөлтийг зааж байгаа байхгүй. Тэгээ бид яг тэрхүү өөрчлөлөөс нь эдийн шинжилгээ авахд тэр маань батлагдчихж байгаа. Тэгэхээр бид яг уламжлалт шинжилгээгээр хэрвээ яваад байвал энд байгаа өөрчлөлтийг алдаад тэр эмэгтэй хавдар шилжих магадлал маш өндөр. Цаг хугацааны хавдар шилжих тий. Гэтэл бид яг энд байгаа өөрчлөлтийг илрүүлээд яг тухайн өөрчлөлтийн хэсэгт нэмжлэг хийчихэд бол тэр эмэгтэй 100% өдөрж байгаа байхгүй. Их хэмжлэн давуу талын хувьд бол маш өндөр. Тийм байна. За манай сонсогчдод битсэн байна. Сайхан мэдээлэл өгч байгаад баярлаа гэд туул битсэн бол Балжин нэм заяа. Солонгос улсад бүх нийтээр улсын зарлаар 13 нас хүртэл тариулдаг юм байлээ. Том хүмүүс хүсэлтээрээ тариулах бол үнэтэй 600 мянга гэдгээ гэж байна. За ингээд Солонгос улсын туршлагыг бас хаваалцж байна. Мажик лавдмаа болохоор орчин үеийн дэвшилтэт технологи нэвтрүүлэг одоо гоё нэвтрүүлдэг гоё эмнэлэг шүү амжилт хүсье гэсэн байна. За тэгээд Монгол ээж нар эсэргүүцээд байсан мэдээлэл уншаад харамссан ямар чухал тариа билээ дээ гэд Балжин нэм заяа маань битсэн байна. Гэт бусад улс орнууд аль хэзээний хэрэгжүүлсэн байгааг тэгвэл одоо яг энэ мэдээллүүдийг тий хэвлэл мэдээллийн байгууллагууд өгснөөрөө мэдээллийг өгснөөрөө ингээ хүмүүс бас таньж мэдээд за гэд итгэх боломжтой байна. Би хүүхдийнхээ эрүүл мэндийн төлөө өнөөдөр бас өөрийнхөө эрүүл мэндийн төлөө гэр бүлийнхээ эрүүл мэндийн төлөө гэдэг одоо явах нэг чухлаа гэдгийг бол бодоод идэв
Тэгээд нэгдсэн үндэсний байгууллагын мэргэжилтнүүдтэй бид нэр ярилцлага хийж байхад бол эрчүүдийн талаар мэдэх нь маш чухал гэдэг хэлжсэн. Ягаад тэгэхээр умаа үзүүний хорт тавдар эмэгтэйчүүдийн гэж ярьж байгаа ч гэсэн энэ ингээд эрэгтэй эмэгтэй аль алинд нь ингээд чухал хэрэгтэй зүйл те. Одоо ингээд бие биендээ халдварлуулж идэг энэ вирус байд юм а гэл ингээд ярьж байхад за энэ чи эрчүүдэд бас мэдлэг өгмөр юм байна штэ гэдэг те. Та хоёрын зүгээс яг гэр бүл рүү чиглээд өгөх юм бол яг үнэ. Сая нөгөө оюун нэр юмш ярьж байгаа HPV вирус буюу папиллома вирус гэл тэгэхээр энэ умаа үзүү хорт тавдар үүсгдэг гэхээр энэ эмэгтэй хүн л тусдаг юм байна гэдэг. Тийм эмэгтэйчүүдийн л өвчин хайчаад байгаа хүн болгоо ойлгочтой. Гэтэл эмэгтэй хүн чинь хинээс авах юм бэ? Эрэгтэй хүнээс л авна шүү дээ. Тэгэхээр энэ HPV буюу папиллома вирус бол ерөөсөө эрэгтэй хүн эмэгтэй хүн гэхгүй бас хүн л бол яах нь халдварладаг ийм вирус ээ. Болцоо бэлгийн замаар ингээ халдварлаж яадаг ийм вирус. Тэгээ сая умаа үзүүн хорт тавдрыг үүсгэж байгаа шалтгааны 90% нь HPV папиллома вирус байна гэж ярьсан шүү дээ тий. Гэтэл энэ папиллома вирус маань зөвхөн умаа үзүүний хорт тавдрыг бас үүсгдэг. Эрэгтэйчүүдэд олон төрлийн бас асуудлыг үүсгэх. Эрэгтэй эр бэлэг эрэгтний эргэн тойрны янз бүрийн уу ургацаг одоо ийм зүйлүүдийг үүсгдэг. Дээрээс нь эрэгтэй эмэгтэй хүн гэхгүй энэ нөгөө амны хүндийн одоо шүлсний булчирхайн болон энэ үр амны толгой үзүүний ийм гаралтай хорт хавдруудыг үүсгдэг гол шалтгаан бас энэ HPV вирус болж идэг. Тэгэхээр сая оюун дээр юмч маань Австралийн жишээг ярьлаа. Би энэ дээр бас нэг жишээг хэлмээр байна. Манай Монгол улс манай ээж аавд санаж байгаа сая нөгөө сэтгэл бицэн ээж бас хэлж штэ тий. 10 гаруй жилийн өмнө манай улсад энэ чинь HPV вирусын вакциныг нэг хийж эхлээд тэгээд одоо бөөн шүүмжлэл одоо манай охтуудыг бүгдийг үргүү болгоод Монгол улсыг удам угсаагаар нь самарлаж гин гэдэг юм хэлсэн штэ. Тэгээд харамсалтай нь яг Австрали улстай адилхан манайг 10 гаруй жилийн өмнө эхэлж байгаад болцсон зүйл. Хэрвээ тухайн үед энэ ингээ явцсан бол өнөөдөр магадгүй бид нар Австрали улстай адилхан одоо юун Аз номхон далайгаа тэргүүлэх тийм ээ 30 оноос өмнө тий аль хэзээний бид өнөөдөр шал өөр мээрээ сууж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр яг харамсалтай боловч энэ дээр бас хийгсэн судалгаа байдаг манай эрдэмтэд. Тухайн үед хийж ягаад болсон ч гэсэн хийлгсэн охтууд байсан. 12 3 насны охтууд байсан. Тэгээд тэр нэг 2000 орчим охтууд 3000 орчим охтууд хийлгсэн гэдэг хаваа тоосоо сайн санахгүй байна. Тэгээд тэр охтуудыг өнөөдрийн хүртэл ингээ хөөд судалсан манай одоо ийм эрдэмтдийн хийсэн судалгаанууд байгаа. Энэ вакцины үр дүн Монголын охтууд дээр ингээ судалсан судалгаанууд бий. Одоо манай зэрэг сайхан доктор гэдэг одоо эрүүл мэндийн яамд байгаа. Одоо энэ хүн бол одоо энэгээр маш мэрэгсэн энэ судалгааг бол өөрөө гардаж хийсэн юм хүн байж байгаа. Тэгэхээр бид нар өнгөрсөн жил 1 сард энэ нөгөө хамтраад хилцүүлэг зохион байгуулад ингээ ярьж байхад тэр судалгааны бодит гой үр дүнгуудыг танилцуулж ирсэн. Тэгэхээр үнэхээр тэр охтуудад өнөөдөр умаа үзүүн хорт тавдрын тэр одоо орчин сэргийлж байгаа байдал үр дүн маш сайтай. Мөн тухайн үед тариулж исэн одоо хөвгүүд энтрийг авч үзэхэд янз бүрийн одоо тэр нөгөө бэлгийн одоо тэр үг ургацаг гэдэг юм уу янз бүрийн гарах ийм зүйлүүд хэдэн хуваар буурсан байна. Тэргээд ийм хангалттай үр дүнгууд бас их гардаг. Энэ үр дүнгууд харамсалтай нь бас яг хэвлэл мэдээлэлэр ч юм уу олон нийтэд түгэх нь бага байдаг юм уу да. Тийм учраас одоо тэр нэг хүмүүсийн уламжлалт бодол арилж өгөхгүй. Тэгэл ингэх гээд байна л гэдэг нэг нийтийн зүйлээр яваад байдаг те. Тэгээд гам бол тэгээд за эрэгтэй сонсогч маань орж ирээд олон ээж эмэгтэйчүүд минь хамрагдаад эрүүл сарвал байгаасай гэдэг комент хийсэн байна. Баярлалаа тэгээд арай амжилттай ажлын амжилт хүсье. Мундаг эмчөө гэд болор туяа битсэн бол байгаль амжилтаа гэсэн байна. За тэгвэл одоо яг энэ уламжлалт аргаас илүүтэй ингээд те хиймэл оюухан аль салбарт хөгжчөөд байхад эрүүл мэндийн салбарт бүр тэр тусмаа умаа үзүүний хорт тавдрыг бүр илрүүлэхийн салбарт бол яг ийм технологи ороод ирсэн онцлогоо хийж байгаа нь үнэнхээр гоё яагаад вэ? Тэгэхээр яг энийг одоо бас хаагур хийж байна. Хүмүүс одоо тий улсын эмнэлэгт байдаг болов улсын хувийн айлал эмнэлэгт хийж байгаа бол одоо яад юм бол тэнд нь яаж хурж очих уу гэдэг мэдээлэл бол бүгднгийнх нь талаас. За тэнд би хариулт өгье. Манай компани сая оюун дээр эмчилж урьдлаа 2023 он 8 сараас энэ технологиг оруулж ирээд энэ SM медицинын төрөлцсөн мэрэгжлийн эмнэлэг за оюун дээр эмчдэр маань эмч маань эмнэлэгт одоо хамгийн түрүүн угсар цуурлуулагдаад ингээд хэрэгэлсэн. За үүнээс хойш өнөөдрийн байдлаар нийслэл Улаанбаатар хот болон орон нутаг нийлээд 24 эмнэлэгт энэ системийг бид нар амжилттай нутагшуулаад одоо ажиллаж байна. За хөдөө орон нутаг гэвэл одоо Говьсүмбэр аймаг байна, Орхон ул аймгийн одоо Баян Өндөрмэд гэдэг томоохон одоо хувийн хвшлийн ийм нэгдсэн эмнэлэг байдаг. За Булган аймгийн нэгдсэн эмнэлэг бол мэгч ишиг эмнэлэг. Одоо Булган аймгийн тухайн үеийн засаг даргаар ажиллаж исэн Ариун Эрдэнэ гэж засаг дарга бүр өөрөө бид нарыг хайж ирж уулзаад үе наад хөөрөмжиж манайх авъя. Анхдагчд юм аа. Аргагүй болгоныхаа анхдагчд юм байна. Тэгээ бид бүр гайхаад та бид яаж мэдээд үрээд ирвэ гэсэн ингээд
манай эмнэлгийн хүмүүс мэдээлэл өглөө гэдэг аюул соргог хандаа. Тэгээд ягаад гэвэл сая би энэ дээр юу хэлэх гэлээ нөгөө 90-70-90 гэсэн хөтөлбөр байгаа тийм ээ. 90 гэдэг бол октод өвгүүдээ эрүү вакцины хамруулъя. 70 гэдэг бол уртсан сэргийлэх үйлчлэг онцлогоо эрт илрүүлгийг 70% хүргье. 90 гэдэг бол 70% ингээд эрт илрүүлэгт хамруулад тэндээс эрсдэлт бүлгийн хүмүүс гарч ирвэл тэднийг 90%-ийг нь оншийн баталгаажуулаад за магадгүй одоо хавдар гэдэг юм урд лимгийг ялрах юм бол 90% эмчлээ дуусгаж яа. One stop тийм ээ. Оншлоод илрүүлээд эмчилдэг болох ёстой гэдэг ийм зорилт шүү дээ. Тэгэхээр эхний тэр 90 гэдэг зорилтыг бол өнөөдөр би бодоод байгаа байхгүй юу. Энд чинь дээд түвшинд хийх ажил. Тийм ээ. Их хурл энэ түвшинд яригаад одоо вакцинжуулалтын асуудлыг шийдчихлээ манай улс. Товлт вакцинтай болцсон. Одоо ингээ огт төгөөд хамаад эхэлсэн. Одоо тэгвэл нөгөө үлдэж байгаа 70-90 гэдгийг 70% буюу нөгөө эрт илрүүлэг хамрагдалтыг 70% хүргэнэ гэдэг зорилтыг өнөөдөр их хурлын гишүүд хийх ажил биш ээ. Одоо хэдэн хувь байгаад байгаа юм? Энэ одоо ингээд насны товлол байгаа шүү дээ. 30-аас 60 нас хүртэл 3 жил тутам бид нар бол бүтэн биеийн онцлогоо жилд нэг удаа орох хэрэгтэй гэдэг бол эмэгтэйчүүдийн энэ онцлогоо бол 3 жил тутамд нэг гэхээр тэрийг нэг мартахгүй орох хэрэгтэй гэдэг хэлбэр ингээд хүн болгон маш сайн мэдж байгаа. За 2024 оны байдлаар эрт илрүүлэгт хамрагдалтын хувь 37%. Маш муу. Ер нь сүүлийн 10 жилийг үзвэл нэг 45%-аас дээшээд гарсан хувь байхгүй. Ерөөсөө нэг 20% ч хүрдэг юм. 20 хэдэн хувь, 30 хэдэн хувь. Дунджаар нэг 30-аад хувь. Тэр чи юу гэсэн үг? Таны хэлдгээр 30, 33, 36, 39 гэх тийм ээ. Яг тухайн жил нөгөө эрт илрүүлэгт хамрагдах ёстой насны 10 эмэгтэй дутмын нэг 3 нь л хамрагдаж байна. Тийм байна. 7 хаагур яваад байна. Тийм. Тэгэхээр энийг 70% хүргэнэ гэдэг чинь болвол дунд шатны одоо яг жинхэнэ нөгөө ард иргэдтэй ойр ажилдаг засаг дарга эрдэнэ төлөвчдийн хурал одоо нөгөө аймгийн болон нийслэлийн эрүүл мэндийн газрууд байх хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр энэ дэр Булган аймаг жишээ аюу соргог хандаад за манай аймаг ерөөсөө 70% чинь хүргэсэн баг анхны аймаг болчихъя гэдэг. Тэгээ манай энэ системийг нутгшуулаад ингээд ажиллаж байгаа л та. Тэгээ одоо ингээд Булган аймагаас хойш болвол сая бид урдлаа Орхуул, Говьсүмбэр аймаг, за Сэлэнг аймгийн нэгдсэн эмнэлэгт байгаа, Өвөрангай аймагт байгаа, Дундгов аймагт байгаа. За тэгээд Өмнө Говь аймагт бий, Говьалтай аймагт бий, орон нутгийн томоохон манай улсын нэгдсэн эмнэлгүүд мөн тухайн аймагт үйл ажиллагаа явуулж томоохон одоо хувийн хвшлийн эмэгтэйчүүдийн эмнэлгүүдэд ингээд суйрлуулагдаад явж байна. За Улаанбаатар хотод болвол одоо хаан уул дүүргийн нэгдсэн эмнэлэг анхдагч болоод дүүргийн эмнэлгээс одоо ингээд ажилласан. Хаан уул дүүргийн эрдэнэ төлөвчдийн одоо гишүүд бол энэ дээр их бас дэмжсэн. Манай дүүрэг нөгөө даалгаврын зорилттой бошуухан биелүүлье гэдэг. Хамгийн түрүү ажиллаад хаан уул дүүрэгт одоо жишг болоод ингээд ажиллаж байна. За сая оны эцэст Баянзүрх дүүрэг болон одоо Чингэлтэй дүүрэг хоёр маань бас их одоо сорог ажиллаад манайхын дүүргийнхаа эрт илрүүлэг хамрагдалтыг нэмэгдүүлээд 70% дүүргийгээ дүүргийн одоо эмэгтэйчүүдийн зөвлөл эрт илрүүлэгчдийн хоолын дэрэгдэх эмэгтэйчүүдийн зөвлөл одоо бас энэ дээр бид нартай хамтарч ажиллаад одоо бас дүүргийн эмнэлэгт энэ системийг нутгшуулах гэж байна. Яг хаа түрүүн оюун дээр хэмжээсэндээ бидний зүйл ихэд мэдрэг чанар гэдэг чухал байхгүй юу? Нөгөө уламжлалт бидний хийдэг нөгөө ингээд цоотын урлууд авдаг гэдэг эсийн шинжилгээ гэж ярьдаг. Ер нь эсийн шинжилгээний маань мэдрэг чанар буюу одоо наривчлал гэж хэлэх юм уу хар үгээр хэлбэл. Тийм байна. Мэдрэг чанар олон улсын судалгаагаар болвол нэг 50% тай. Доот нь 30-аас 40% тай. Дээд нь 60% тай гардаг. Тэгэхээр нэгсэндээ эсийн шинжилгээ маань мэдрэг чанар буюу наривчлал нь 40-50% тай байдаг гэсэн үг. Алдах магадлал өндөртэй байдаг шинжилгээ байхгүй юу? Тий. Энэ Cervicare AI гэдэг энэ химэл оюун ухаанд суурилсан манай оруулж ярьж байгаа энэ системийн маань мэдрэг чанар нь 98%. 98%. Тэгэхээр нөгөө эсийн шинжилгээ одоо манай ашиглаж байгаа эмнэлгүүд дээр одоо тийм жишээ их гарсан л да. Эсийн шинжилгээ өгөөд ингээд зүгээр гарцсан. Тэгэхдээ AI өгсөн чинь өөрчлөлттэй гарцсан. Ингээ хоёр өөр хариу гарчаад шүү дээ. Тэгэнгүүт илүү наривчлалтай амчин гэдэг энэ химэл оюун ухааныхаа онцлогооны юм руугаа итгээд тэр эд ав гэсэн газраас нь эдийн шинжилгээ аваад ингээд үзэхээр 100% батлагдчих байна. Тэгэхээр нэгсэндээ зүгээр эсийн шинжилгээ хийгээд ингээд зүгээр байна гэдээ орхицсон болвол тухайн хүн бас алдах эрсдэлтэй байсан байна. Сая оюун дээр эмчийн нөгөө эмнэлэг дээр хийсэн судалгаан дээр ярьж штэ 2024 онд 11 хүнд химэл оюун ухааны онцлогоогоор хийгээд дараа нь дахиад баталгаажуулаад эд авахд 100% баталгаажуулсан гэж штэ тий. 25 онд 25 хүнээс эдийн шинжилгээ авахд 25-уулаа хавдрын урд лимгийгээ баталгаажсан гэж байна. Тэгэхээр ийм жишээ бол одоо манай нөгөө энэ системийг ашиглаж байгаа эмнэлгүүд дээр бол өргөн
гарч байгаа юм л да. Одоо тэгээд за шинжилгээ авагдлаа. Би бас ингээд за улсын яг энэ товлолт юг бас ахицтай болж үдэ гэж боддгийн. Тэрний үе гэхээр одоо урд нь бол ингээд бид нар өөрсдөө нөгөө нэг насаа санаад өгөх ёстой насаа санаад очдөг бол одоо ингээ өрхийн эмнэлгээс чинь та шинжилгээнд хамрагдаарай гэд мессеж ирдэг. Эсвэл уцаар холбогддог тий. За тэгэнгүүт нь өргөдөр очиж шинжилгээгээ өгчдөг. Гэхдээ нэг сул тал юу байдаг нь сул тал нь юу вэ гэхээр ингээ хүлээлгээ л хийдэг. Тэгээ санаа зовоод уцтахаар тань руу яриаггүй бол та зүгээр гэсэн үг гэж хэлдэг тий. За ярих юм бол ингээ цаашаа ингээ явах нь байна. Тэр ингээ маш удаан байдаг. Бараг 3 сар. Би бол ингээ миний нэг тохиолдол бүр 3 сар байгаад би тэгээд яасан бол гэж залгасан чи яг тэгэж хариулсан байхгүй. Тань руу яриаггүй бол та зүгээр гэсэн үгээ бити санаа зовох гэв. Тэгэхээр ингээ дараагийнхаа шинжилгээнд оронгууд ярихгүй болохоор би зүгээр юм байна гэж явж байгаа шүү дээ. Гэтэл ингээд яг ийм тохиолдлуудад ингээд ийм удаан байх үед нөгөө нэг дөнгөж ингээд уртал болж исэн үеийн ч юм уу те. Эсвэл одоо шинж тэмдэг илэрхгүйгээр явж хагаад магадгүй нөгөө 1-2 дугаар үедээ болцсон үе бол ингээд мэддэхгүй яваад байх нэ. Улам цаашлаад байх нэ гэдэг энэ эрсдэл байгаад байна шүү дээ. Тийм учраас бид нар тэгвэл за эхлээд тэгвэл те заавал одоо улсынхаа хүлээхгүйгээр энэ одоо дэвшилтэд оншилгоонд орё гэд ингээд орох хэрэгтэй юм байна гэж би бол бодлоо. Тэгэхээр яг өнөөдрийн ярианаас одоо иргэд маань яг юуг ойлгох хэрэгтэй вэхээр умаа озооны хорт хавдар гэдэг эмгэг бол урьсан сэргийлэх боломжтой бид нар хяналтандаа авах бүрэн боломжтой өвчин гэдэг бол маш сайн ойлгох хэрэгтэй. Хоёрдугаарт яг энэхүү оншилгоон тийм эртэлрүүлэхт ороход энэ бол ерөөсөө айгаадах зүйл биш. Энэ бол айдас биш юм аа. Тэгэхээр мөн одоо энэ Амазон хорт хавдараас урьсан сэргийлэх одоо энэ 1-р сарын бол жил болгон тохиолдож байгаа. Тэгэхээр бид яг энэ сарынхаа хүрээнд бид яах ёстой вэхээр иргэдэд мэдээллийг түгэх ёстой. За иргэдийг уриалж урьсан сэргийлэх хүслэгт нь харьцангуй маш олон тоогоор хамруулах нь маш чухал үзүүлэлт байгаа байхгүй. Тэгэхээр яг энэхүү одоо уламжлалт 9 шинжилгээний хариу маань харьцангуй одоо ингээд уддаг гэж шүү дээ. Тэгэхээр яг энэхүү шинжилгээний хариу гартал бол тухайн эмэгтэй хувьд сэтгэл зүйн хувьд ч гэсэндээ хүлээн, яасан бол тий ямар хариу гарсан бол гэл ингээд айгүй хүлээлттэй сэтгэл зүйн хувьд бас юм жоохон дарамттай мэдрэмж байхгүй. Бидний хийж байгаа Амазон хорт хавдрын онцлогооны хариу бол 5 секундэд гарна. Тухайн эмэгтэй орж ирээд эмчтэйгээ уулзлаа. Эмч онцлогоогоо хийлээ. Тухайн эмэгтэй хувцас өмсөд буцаад эмчин ширээн дээр ирэхэд хариу гарчдаг. Ямар гоё юм бэ? Тэрүүгээр маш даваалтай гэсэн үг. Хэрвээ бид өөрчлөлт байвал яг тухайн үедээ өөрчлөлт хийсэн шинжилгээ авлаа. 7 хоноод эдийн шинжилгээ гарлаа. Ингээд дараагийн асуудал шийдэгдээд тухайн эмэгтэй хувьд бол маш хурдан дараагийн шатанд ороод явхад бол боломжтой байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол бид нэг эмэгтэйг одоо урьсан сэргийлээд авраад ингэж явна гэдэг бол энэ бол нэг гэр бүл гэдэг бол цаашдаа бүр бүхэл бүтэн улс орны асуудал бол авчиж байгаа байхгүй. Тэгэхээр яг ээжүүдээ эмэгтэйчүүдэд хамгаалах нь бол одоо яг энэ хүү эртэлрүүлэхт хамрагдалтыг одоо хувийг бүр маш ихээр нэмэгдүүлмээр байгаа юм. Тэгэхээр бид одоо сая өнгөрсөн 11 сард л нөгөө эрүүл мэндийн экспо болдог ч юм. Тийм. 11 сард. Эрүүл мэндийн экспо болоод бид Мишель экспортер биш аренад л үү те аренад аренад за ингээд нэг 2-3 хоногийн урьсан сэргийлэх ингээ үзлэг хийхэд бол 100 тач гаруй эмэгтэй амрагдаж байгаа юм. За үүнээс бид 16-7 эмэгтэйг хавдрын урил эмгээг өгнө ингээ оншилж байгаа байхгүй. Оншлоо за ингээ манай эмнэлэг дээр очиод та заавал эдийн шинжилгээнд хамрагдаарай энэ онш баталгаажуулна шүү. Аюултай шүү тий. Битгий ингээ өөрийгөө хаяарай тий. Заавал ирээрэй гэд хилээ явуулж байхад тэр 14 эмэгтэйгээс ганцхан л эмэгтэй буцаж ирсэн. Тэгэхээр ингээд яг өөрөөсөө хайхрамжгүй ханддаг. Энэ бол ингээд яг эмч хүний хувьд, ээж хүний хувьд бодоход маш юм эмзэглэмээр асуудал байна байхгүй. Тэгээд тэр ганцхан эмэгтэй ирээд тэр эдийн шинжилгээ өгөхөд батлагдчихж байгаа байхгүй. Бүр 3 дахь шат батлагдсан. Эмэгтэйчүүд маань яг ингээд л идэл та яг нөгөө бусдад л боломж те бусдын төлөө л ингээд өөрийгөө ингээд орхичдаг. За би яг хуу дараа нь гайгүй л байгаа юм чинь зүгээр за хүүхдээ харж байгаа юм чинь орлогогүй юм чинь гэдэг ч юм уу те. Энийг л ерөөсөө шалтгаалж болохгүй номер 1 нөгөө эрүүл мэндэл бай босд нь болно гэж хүмүүс яриад байгаа шүү дээ. За коммент өргөе. Даам маш чухал мэдээлэл өгч байгаад маш их баярлалаа. Манай нийт мас бэлгийн амьдрал бол нөхөрч хүн талаар мэдээлэл үнэхээр дутмаг байдаг. Баярлалаа амжилт хүсье гэсэн байна. Ган болд болохоор 30 наснаас эхлээд умаа үзүүний хорт хавдрын эртэлрүүлэгт хамрагдана гэдэг бодлогыг харамсалтай гэж боддог. Учир нь 30 хүрээгүй 20 гаруйхан наснда энэ өвчнөөр шаналаад амь насаа алдаад байгаа охид бүсгүүчүүд бидний найз нөхөд үеэл ихчдүүс боддоор байна гэж юм. Тийм учраас ингээ сая манай хоёр зочин маань нэвтрүүлгийн ихэнд хэлсэн те 20 наснаас хэрвээ бэлгийн харилцаанд орсон бол яг энэ шинжилгээнд орох нь зүйтэй юм аа гэдгийг бас хэлсэн байгаа шүү. 30 наснаас эхлээд 3 жил тутамд нэг гэдэг бол одоо энэ хоцлогдсон. 30 биш 20 болох хэвээр. 3 жил биш давтамжийг ядаж 2 жил. 2 жил яг одоо жишээ Солонгос, Япон бол 1 жил шүү дээ. Жилд нэг удаа шүү. Одоо бүтэн биеийн онцлоготой адилхан л байна шүү дээ. Тэгэхээр
бүх улс тийм дэвшгэрийг авцсан байхад манай улс энэ удирдамж юмаа прошуугаа өөрчлөөч. 20 наснаас эхэлдэг бол за нэгэ байг. Ядаж 2 жил болгож давтамжийг наашлуулаач л гэж хэлмээр. Тэгжиж нөгөө нэг 90 70 эрдээ хүрээ л да. Хамтдаа хүрээ л да тий. Сая ингээд бас ярьлаа. Улсын эмнэлэгт бол байна. Улсын эмнэлгүүд хэрэгжүүлсэн, аймгийн эмнэлгүүд маань бүр санаачлаад ингээд хэрэгжүүлсэн. Үнэхээр чухал байна. Тэгвэл энд улсын эмнэлэгт даатгал гэдэг зүйлээр үзэж гин үү? Яаж гин? Бас эн чинь бас хэмэл оюуханаар яаж гин тий. Хувийн эмнэлгүүд маань бас яаж гин? Хүмүүс бас хэрэгтэй мэдээлэл бай тий. Тийм. Ер нь яг манай компани бол улс хувийн гэхгүй тэгээд ханган нийлүүлээд угсас хувирлуулалт хийх тухайн одоо онцлогооны аппарат технологи дээр эмчнэр совилогч нар ажиллах бүх сургалт зааварчилгаа бүх юм ингээд өгөөд явчихж байгаа. За ашиглаж байгаа эмнэлгүүдийн хувьд аваад үзэхэд бол мэдээж улсын эмнэлгүүд бүгд эрүүл мэндийн даатгалаараа л одоо үйлчлэгийг энийг онцлоод явчихж байгаа байхгүй. Одоо сая би ярьлаа аймгийн нэгдсэн эмнэлгээс гадна сая дүүрэг хаан хол дүүрэг нэгдсэн эмнэлэг гэж бид урдсан. За мөн одоо нэр бүхий бол нийслэл Улаанбаатар хотод өрхийн эмнэлгүүд тэгээд эхэлсэн байж байгаа. Тэгэхээр улсын эмнэлгүүд бол бүгдээрээ за улс хувьч ялгаагүй шүү дээ. Одоо эсэм эмнэлэг ч гэсэн ялгаагүй тийм. Одоо хувийн эмнэлэг ч гэсэн эрүүл мэндийн даатгалаар үйлчилдэг болчихсон шүү дээ тийм ээ. Тийм учраас хувийн эмнэлгүүд ч гэсэн эрүүл мэндийн даатгалаар үйлчилдэг одоо хувийн эмнэлэг болж гисэн ялгаа байхгүй амбулаторийн үзлэг онцлогооныхоо нөгөө багцсандаа оруулаад ингээл онцлогоо хийгээл явчихж байгаа. Тэгэхээр нэгэсэндээ манай ер нь энэ хиймэл оюун ухаанд суурилсан энэ Cervical AI технологи маань би байнга хэлдэг манай улс шиг Монгол улс шиг өргөн удам газар нутагт хүү ам тархуу суурьсан. Тийм шүү дээ. За тэг хөдөө орон нутг руугаа хол газар руу очихоор нарийн мэрэгжлийн эмч өндөр хүчин чадалтай лаборатори ийм юмнууд нь айгүй дутмаг. Ийм улсад бүр явж хамгийн зохимжтой байхгүй юу? Цаг хугацаа хөрөнгө мөнгийг маш хурдан хэмнэн. Энэ онцлогооны аппарат маань дижитал ийм одоо колпоскопи буюу умаа үзэн дурангийн ийм аппарат байхгүй юу? Тэгээ одоо ингээд шинжлэгцээр сая сүүлийн 2025 оны завхар нь бол ийм гар утасны дайны болчихсон. Тэгээ wireless ийм интернетгүй орчинд ажиллах боломжтой. Ингээд зөөврийн технологи байхгүй. Тэгэхээр ерөөсөө малчны хотод очиод ч гэсэн умаа үзэн хавдрыг онцлох боломж. Тэнд ямар ч утасны сүлжээ, ямар ч утасны интернет шаардлага байхгүйгээр үзээд оншилчихна. Тэгэхээр энэ одоо ийм гайхалтай одоо орчин үеийн технологи байсаар байтал тийм ээ. Энийг бид ашиглах юм бол нөгөө 70% гэдэг зорилтондоо бол маш хурдан хугацаанд дээрээс нь маш бага одоо зардал мөнгийг зарцуулаад хөрж болох юм аа л гэж хэлбэдэг. Тийм шүү. За танаатай магадгүй холбогдоод тий яг энэ AI энэ одоо хэмэл оюухан ашиглах энэ оншилгооны одоо мэдээллийг авъя. Тий хамтрыг гэдэг одоо улсын хувийн тий эмнэлэг байгууллагууд байвал яаж холбогдох вэ? Одоо манай одоо Facebook дээр ч гэсэн Google дээр AI Medi Mongolia гэдэг хайхаар манай эмнэлгийн манай одоо компани вебсайт одоо пэйж хуудсууд гараад ирнэ. Түгээр дамжуулаад холбогдох юм бол за манай компани хамт олон тухайн одоо сонирхсан эмнэлгийн одоо ажлын байран дээр нь очиод эмч ажилчтанд зориулсан одоо сургалт хийх. За яг боддоор нөгөө аппарат хөрөмж авч очиод тухайн эмнэлгийн одоо ажилчид дээр нь өөрсөн дээр нь одоо онцлогоо үйлчлэгээ хийж үзүүлээд сургаад ийм хийдэг. Ерөн загсчны мөр усгүй гэж үг байдаг. Бид нар ингээд 21 аймгаар баг ингээд тойроод яваад ингээд үзэж яхад үнэхээр манай эмнэлэг эрүүл мэндийн салбарын маань ер нь эмнэлэгчин дандаа л 90-95 эмэгтэй хүн ажилладаг ийм байгууллага шүү дээ тий. Бүгдээрээ өөрсдөө хамрагдаагүй байдаг юм байна. Тэгээд бид нар очисон газар болгондоо аймгийн ингээд эмч мэрэгчлэтнүүдтэй хамруулсан. Үгүй одоо бид сургалтаа хийхээ хажуугаар танай аймгийн нэгдсэн эмнэлэг эдээ эмэгтэй ажилтнтай 100 150. Дээрээс нь нэмээд аймгийн эрүүл мэндийн газрынхаа захиргааны ажилчдаа дуудчих. Та нарыг үзээд үгүй гэдэг. Ингээ үзээд өгдөг байхгүй юу? Тэгэхээр ихэнх нь өөрсдөө нөгөө хамрагдаагүй ингээ явж идэг юм байна. За SM заслын төрөлцсөн мэрэгжлийн эмнэлэг гэж байгаа тий. Энэ хаягаар хайвал гараад ирчихлээ. Тийм бүсгүүчүүд маань за гэр бүлийнхэндээ анхаарал тавьдаг одоо айл нөхөр ч гэсэн ороод мэдээллүүдийг хараад за эхнэрээ нэг энд нэг оруулах яа гэх юм бол хэрвээ одоо эрүүл мэндийн даатгал үйлчлээг эсвэл эрүүл мэндийн одоо санхүүжилт энэ төргээл он гараад бүх юм ярьдаг штеп. Оны төгсгөл дуусчин он гараад одоо орж ирээгүй л байгаад байгаа тийм. Улсын хувийн гэхгүй нэрээ бүх эмнэлгүүд эрүүл мэндийн даатгал нь зогссон байгаа шүү. Зогссон байгаа. Тэгэхээр за хэрвээ ороод ирлээ гэдэг мэдээллийг хэвлэл мэдээллийн байгууллагууд маань авах юм бол өгж болох нь за төлбөртэй болоос 100-аас 150 мянган орнд хийж байгаа гэсэн тийм ээ. Түр оюутан явж маань хэлжсэн штеп. Түр хэлэхээ өмнө нөгөө юу манай SM эмнэлэгч биш. Одоо энэ Персон эмнэлэг, Сант Марл эмнэлэг, Аса эмнэлэг гэж зөндөө олон эмнэлгүүд Улаанбаатар хот ашиглаж байгаа. Тий, энэ хувийн эмнэлгүүд маань бид нар санаачлага төвшүүлээд хэдүүлээ 1-р сард энэ технологиор ашиглаад аль болох олон бүсгүүчүүдийг хамруулъя, эрт илрүүлье гэд. Ингээд манай энэ технологи ашигладаг сая нийт төрсөн олон эмнэлгүүд бүгдээрээ оншилгоон дээр янз бүрийн урамшууллууд ийм зарлаж байгаа юм байна. Манай SM эмнэлгүүд 1-р сарыг дуустал энэ төлбөртэй оншилгооныхоо одоо энэ үнэ мөнгийг
50% бууралцсан байгаа юм билээ шүү. За очиж үзүүлээ. Үзүүлээ. Тэгээ энэ жил угаасаа нас минь болж байгаа гэдэг. За тэгээд бид бас энд хүрээд өндөрлөх болсон байна. Цаг маань болсон байна. Тэгэхээр сонсогчдынхаа, үзэгчдийнхаа бас комментиг хүргэе. Та бүхэнд маш их баярлалаа. Ямар хэрэгтэй мэдээлэл байваа гэж заяа маань хэлсэн бол гам бол бид охид бүсгүүчүүдээ 30 нас хүрэхийг нь хүлээгээд алдсаар байх уу эсвэл эрт үед нь хамгаалж амийг нь аврах уу гэдэг сонголтын өмнө байна. Тэд амьдралаа дөнгөж эхлүүлж байсан зарим нь ээжч болж амжаагүй. Гэтэл нас нь болоогүй гэсэн шалтгаанаар эрт илрүүлгээ алдарч хитрхийн орой мэдсэн тохиолдол цөөнгөө байна гэж байна. Тэгэд ингээд мэдээж охид бүсгүүчүүд маань ингээд бас үзүүлэх боломжийг алдаад байна гэвэл өнөөдөр бид бас нэг цоо шинэхэн мэдээллийг өгсөн юу вэ гэвэл энэ одоо хиймэл оюун ухаанаар яаж байгаа онцлогоонд маань 20-оос дээш насны эмэгтэйчүүд орох боломжтой. Боломжтой гэдэг мэдээллийг та давлаа. Тэгэхээр цааш нь гоё түгээж өгөөрэй мэдээллийг. За тэрнээс гадна одоо хэрвээ эмэгтэйчүүд маань өөрсдөө сая 70% хүрч чадахгүй штэ гэдэг юм тий. Дээдлэн 45% хүрч яах гэж байгаа юм чинь нөгөө 10 хүний 4 нь очиад байгаа юм бол 10 хүний 10 нь бүгдээрээ яг товлолт цагтаа ядаж очие л доо тий. За хэрвээ тухайн товлолт цагтаа очиж амжихгүй байгаа бол аль нэг цагт бас яг энэ хиймэл оюун ухааны онцлогоонд хамрагдах боломжоо өөртөө ирж хаяа л да. Энэ дээр бол гэр бүлийн радиогийн зүгээс сонсогч, үзэгчтэй бас урайлж байна. Урайлж байна. Яагаад тэгэхээр биднээс өөртөө дандаа үйлдэл эхэлж идэг, өөртөө дандаа өөрчлөлт эхэлж идэг, өөртөө хайрлахгүй бол тэр эрүүл мэнд ч гэсэн бас ингээд цаг хугацааны ирэхээр илэгдэж одоо хороогдож явж байгаа. Ер нь ээжүүд, бүсгүүчүүд маань өөрийгөө хайрлна гэдэг чинь гэр бүлээ хайрлаж байгааг л илэрхийлэл тийм ээ. Тийм шүү. За гурлаа тэгээд эрүүл байгаарэ гэдээ уриалаад өндөрлөе. Хамтдаа эрүүл байгаарэ. За өнөөдөр Умаа Озууны хор тавдрын эрт үеийн онцлогоонд хиймэл оюун ухаанд суурилсан дэвшилтэт технологиг ашиглах нь гэдэг сэдвээр AI Media Mongolia компани үүсгэн байгуулагч анагаах ухааны докторант Тодням, за SM мис заслын төрөлдсөн мэргэжлийн эмнэлгийн эмэгтэйчүүдийн мис заслын эмч оюун дээр хоёр маань оролцлоо. Ингээд хоёртоо маш их баярлалаа. Үнэхээр чухал мэдээллийг хүргэлээ. Ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. Баяртай. Баярлалаа. За гэр бүлийн радиог эрдэнэ эмэгтэйчүүдийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Эфирт баясаа найруулагч Мис ажилтаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Хинийч туулаагүй амьдралаар тэр бүсгүй амьдарч яваа. Хинийч мэдэхгүй жаргал зовлонг тэр бүсгүй туулж байгаа. Хин нэгний сайн мууг тод болголгүй. Өөрийгөө нандинж хайрлаа.